Сайн байцгаана эрхэм үзэгчдээ Төмний телевизээс бэлтгэн хүргэдэг эсрэг үнцэг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд үзэгчдээ бас манай энэ удаагийн зочноор Өвгдийн өв төрийн бас байгууллагын гишүүн инх хоёр оролцож байна. Танд өдөр минь хүргэе. Баярлалаа. За тэгэхээр хоёлаа бас энэ удаагийн дугаараар бас иргэний нийгмийн байгууллагуудыг бас ярилж эхлэе л да. Тэгээ иргэний нийгмийн байгууллагууд ер нь ямар арга замаар ажиллаад байна, ямар арга барилаар ер нь явж байна. Миний харж байгаагаар бидний харж байгаагаар үнэхээр иргэний нийгмийн байгууллагууд бол яг энэ өнгөрсөн хугацаагаараа цаашаа явж болохгүй. Бид энэ нийгэм мухарцсан гэж ярьж байгаа бол бас иргэний нийгмийн байгууллагын одоо арга барил зам бас мухардалд орсон байна гэж харж байгаа байхгүй. Яагаад гэвэл иргэний нийгмийн байгууллага яагаад байгуулагдж байгаа юм гэхээр иргэдийн сайн сайхны төлөө иргэний нийгмийн байгууллагууд байгуулагдж байгаа. Төр буруу юм хийгээд энэ төрийн буруу ажиллагааг зохицуулж иргэдийн сайн сайханд хүргэнэ гэж. Гэтэл иргэний нийгмийн байгууллагын тоо өсөөд байхад иргэдийн амьдралын түвшин улам доошлоод байгаа. Тэгэхээр өнөөдрийн бидний явж байгаа арга зам бол буруу байна гэж одоо бид нэр харж үзээд байгаа. Ерөнхийдөө бол яг иргэний нийгмийн байгууллагууд бол байна гэдэг бол энэ нийгэм эрүүл байгаагийн шинж байхгүй уг нь. Тэгээд бид нар бол бас нэг иргэний нийгмийн байгууллагууд хэрэгжиж зохион байгуулалтанд ороод одооны энэ үйлдвэрчний хэвлэлийн байгууллага шиг ийм том байгууллага болох ёстой юм. Яагаад гэвэл иргэний нийгмийн байгууллагууд бол төрийн алдаанаас иргэдийг хамгаалж байгаа учраас бидний талд Монгол улсын бүх иргэд байгаа учраас маш хүчрхэг байгууллага байх ёстой байна. Уулна. Гэтэл зүгээр л нэг хэн дуртай хүмүүс нэг ямар нэг юм байгуулчаад тэгээд тэрнээсээ өөрөө тендерч гэдэг юм уу, эсвэл албан тушаалч гэдэг юм уу, эсвэл нэр хүндч гэдэг юм уу, ийм юмар иргэний нийгмийг байгуулсан тохиолдолд энэ бол бид нэр эзэн хаан урхаас шинэхүү хүртлийг эзэгэнчээ миний дээр төрвэ, төрийн дээр мөнгө тэнгэр байна гэж ирэмбэлж байгаа шүү дээ өөрийгөө. Тэгэхэд одоо бид нар иргэний нийгмийн байгууллагууд өөрийнхөө байгууллагын нэг жижигхэн амбицийг Монгол үндэсний амбицтай авч зэрэгцүүл тавих юм бол тэр иргэний нийгмийн байгууллага биш ба. Тэр бид нар буруу замаар яваад байна. Бид зөв болох ёстой. Зөв болох юм бол бидний ард талд монголчууд 3 саяулаа байж байна. Ийм учраас бид нар энэ төрийн ордонд угшаад байгаа тэр эдээ бэрийг шахахад бол асуудалгүй юм аа л гэж хараад байгаа. Тэгэхээр бас иргэний нийгэм байгууллага гэсэн энэ одоо нэрэнд ор бас хүмүүс маань бас нэлээ буруу үйл ажиллагаа хийж ингэж бас хараад ах шиг байна тий. Гэхдээ яг уг нь анхнаасаа зохион байгуулахдаа иргэний нийгмийн байгууллагуудыг ийм зохион байгуулалтанд оруулсан байна. Жишээ нь хэрвээ энэ иргэний нийгмийн байгууллагуудыг хэн нэгэн хүн өөрөө зохион байгуулж төрөөс хүртэл бидний эсрэг ураны эсрэг баахан эрдэмтдийг богинуулж агаад ураны эсрэг төрийн бус байгууллагуудыг байгуулж ирсэн. Төрөөс зохион байгуулж мөн үү? Хувь хүн өөрөөсөө баг иргэний нийгмийн байгууллагуудыг өөрийнхөө хүслээр бүтээж байна. Тэгээд өөрийнхөө хийх ажлыг тэр иргэний нийгмийн байгууллагуудаар хийлгэж байна. Сайн дураараа иргэдээс гарч ирсэн иргэний нийгмийн байгууллагууд бол хэн нэгэн хүнтэй хамтарч ажиллахгүй бол эдийн засгийн хувьд тэр хүн зогсон байдалд орж байгаа тэр байгууллага. Зогсон байдалд орсныхаа дараа 16 онд тэр 9 сарын 16-нд юу боллоо манай хүмүүс яг л тийм байдал төрөх байна. Хэн нэгэнтэй хамтрахгүй, хэн нэгэнд хамтрах үндэс байхгүй. Бид тэр буруу гэж байгаа хүмүүстэй хамтарч болохгүй. Үжил бодол зөрчилдөөнтэй. Үжил бодол зөрчилдөөнтэй. Тэгээд яг өөрсдийнхөө иргэний нийгмийнхаа байгууллагыг хүчээр явна гэвэл яг одоо буу шидэд төрөхөөс өөр домгүй байдаг байхгүй. Ерөөсөө энэ иргэний нийгмийн байгууллагуудыг бол тоож үзэж байгаа хүмүүс бол байхгүй. Тэгээд л одоо бол иргэний нийгмийн байгууллагууд бол ингээд дуурчил байна, хүн үүсчил байна, цангачил байна, үгээ төрд хэлжил байна. Нөгөө монголчуудын хэлдгээр жингэр хуцчил байна, жингээ цуваа явжил байна гэдэг ийм л үлгэрт орсон байгаа. Тэгэхээр миний хувьд бол бидний хувьд бол иргэний нийгмийн байгууллага бидний энэ тэмцэл мухардалд байна. Одоо энэ мухардлаас гарахын тулд одоо иргэний нийгмийн байгууллагуудыг үндсэндээ бүх иргэний нийгмийн байгууллагууд чуулга уулзах зохион байгуул тэн дээрээс бид нар санаа бодлоо оролдуулж хийж ийм өөр одоо аргачлал руу орохгүй энэ аргачлал бид мухардалд орсон гэж. Тэр нь бол ерөөхдөө тэмцлийн одоо барилга. Хуучин бол бид нар чинь бол зөвхөн тэмцлийн аргаар л явжсэн. Одоо бид нар иргэний нийгмийн байгууллагууд төгс зохион байгуулалтанд ороод бидний чи эсрэг юу вэ?
төр байна. Цагдаа байна, хууль байна, хүчин байна, бүх юм байна. А гэтэл бид нар юу ч байхгүй. Бид нар ганцхан зориг байна эх орно гэж. А ийм учраас дан энүүгээр явж болохгүй юм байна. Иргэний нийгмийн байгууллага шинэ зохион байгуулалтанд орж иж, шинэ хүч болж иж, а тэрний өөрөөсөө ардаас 3 сая иргэнээ дагуулж ижил бид энэ хүнд төртөө үзэх юм байна гэсэн бодолтой. За баярлалаа. Тэгэхээр бас төрийн одоо байгаа энэ төрийн тогтолцоог та ер нь яаж харж байна? Ер нь зөв яваад нь буруу яваад нь хөвчлэн хүмүүс бас шүүмжилж харж байна. Асар их доройтож байна гэдэг. Энэ тал дээр та бас ер нь буруу гэдэг нь бол тодорхой. Одоо баг худалчманд цэцэрлэгийн гайгүй шиг том хүн мэдээ цэцэрлэгийн хүүхдээс асуусан ч болов байна л гэж хэлэх баг. Үндсэндээ бол 26 жил бид нар буруу замаар явчихлаа. Буруу замаар явчихлаа. Хүмүүс бол бидний харж байгаа өнцөг бол бид энэ тогтолцоог солихгүйгээр цаашаа явахгүй. Энэ бол бидэнд бэлдэж өгсөн одоо баруун ич гэдэг юм уу хаанхын гэдэг бидэнд бэлдэж өгсөн. Тэгээд их гоё нэртэй арчил энэ рүү орчвол сайн сайхан болно гэсэн энэ юмыг бидэнд бэлдэж өгж байгаа байхгүй юу. Нэг ёсны одоо амчин хүн бол одоо юуны зам дээр өгөөшөө бэлдэж занг тавьж шít. Тэгээд тэрэнд бид нар орчоод бид сайн сайхан амьдрнаа, бид хөгжнөө, дивжнэ гэж байгаа бол энэ шиг худлаа юм байх. Энэ шиг худлаа юм байна. Тэгэж бодож байгаа хүн бол одоо баг үлгэрч амилдаг байхгүй юу? Одоо тэр тэгэж бодож байгаа хүн бол энэ тогтолцоогоор бид сайн сайхан амьдрнаа гэж байгаа хүн бол эсвэл хулгайч хүн байх нь, эсвэл хулгай хийх бодолтой хүн байх. Энэ бодлогоо, энэ тогтолцоогоор цаашаа явна гэвэл ашиглаж одоо. Үндсэндээ бол биднэрт бол хардаа хүнээс гуйхаар. Бид нар өнөөдөр 70 жил урдны социализмын за энэ 26 жил, 27 жил бид нар ихгүй хургашгал айл очоод нэгнээ салтаар руу ороод тангаруулаад, өшөглүүлээд, мөргүүлээд, түлхүүлээд үйл үзэж байгаа байхгүй. Нэг хэсэг нь болохоор Америк гэл, нэг хэсэг нь болохоор Японы гэл, нэг хэсэг нь Хятад гэл, нэг хэсэг нь Оросыг гэл. Үгүй шүү дээ. Манай өвгдээд шиг бидний энэ үндэстэн шиг ингэж дэлхийн түүхийг өөр дээрээ авчирсан улс ер нь үндэстэн ер нь баг байхгүй гэж хэлэх болохгүй. А тэр гайхамшигын одоо 800 жилийн өмнө 2200 жилийн өмнө хүн төрлөختөнд гайхамшиг үзүүлсэн ийм өөр ямар үндэстэн бэ? Хизээч байгаагүй, бий болохгүй тийм улс бүрнийг л эзэн хаан маань 13 дугаар зуунд байгуулсан. Тэр байгуулж явах үедээ эзэн хаан маань өөрийнхөө оюун санааг бэлэг сургаал, зарлиг болгоод бидэнд үлдээч шүү дээ. Бид бол одоо хардаа юм баггүй. Чингис хаан гэж ярьж хахаар тэр эзэн хааны итгэл үнэмшил оюун санаа болсон бэлэг сургаалд орол монголчууд нэгдэх ёстой. Хэрвээ бид хөгжлийн тухай ярьж байгаа бол хөгжин гэдэг бол энэ 3 сая хүн нэг зүгт нэг бодол зорилготой явахыг хөгжил гэж байгаа. Тэгэхэд бид нар хөгжилд хүрнэ. Харин биднэрт хөгжилд хүрэх оюун санааны түлхүүр нь бидний харж байгаагаар бол эзэн хааны бэлэг сургаал юм байна. Эзэн хааны оюун санаа юм байна. Энэ оюун санаа чинь 13 дугаар зуунд энэ нүүдэлчин аймагуудыг нэгтгээд дараа нь Монгол улс гэж нэрлээд дараа нь агуу гүрэн байгуулад тэгээд 20 жилийн дан 200 жилийн амар амгалан гэж бид хүн төрлөختөнд 200 жилийн амар амгалан өгсөн ийм гайхамшигтай өөрийн түүхтэй тэр үед төгс арчил тэнд байсан баг. Тэгээ бид нар одоо гаднаас хүний бэлдсэн занганд орчоод сайн сайхан амьдрнаа гэж байгаа. Ер нь альва ямиг гаднаас авахд бид нар ёс заншил өв уламжил дээрэл суурлаагүй тохиолдолд тэр юм дураараад ороод ирнэ. Ямар ч шүүлтүү. Өвгдээ чи үлдээсэн энэ гайхамшигтай өв соёл бол гадны хэрэг тэрэггүй вирусуудыг биш байна гэж түлхээд явуулцдаг. Энэ бол энэ чинь манад нутагчих юм байна гэд авдаг ийм том шүүлтүр байхгүй. Ер нь бүгдээр ингэ бодсон ч гэсэн хөгжөөд байгаа улсууд бол эсвэл эзэн хаантай, хатан хаантай, эсвэл вант улстай гэсэн ийм хүмүүс эсвэл ёс заншлаа хаяхгүй байгаа. Эн чинь бол гаднаас орж ирж байгаа вирусыг буцаагаад түлхдэг, эсвэл устгадаг. Тэгээд өөртөө шингээх юмуудыг шингээдэг ийм хамгийн том шүүлтүүр нь өв соёл мэнэ байгаа.
Тэгэхээр бас сүүлийн үед бас эцэг эхчүүд нь одоо бага насны хүүхдүүд болоод залуучууд нь бүх насны хүмүүс ер нь бол энэ одоо Монгол ёс заншил, өв соёл гэдэг энэ өвгдийн сургаал гэдгийг ер нь одоо хэр оюундаа одоо хийж мэдлэг боловсролыг эзэмссэн гэж та ер нь харж байна. Ямар хөө энэ ер нь. Үгүй энэ бол хэцүү. Аа. Үнэхээр хэцүү. Ягаад гэвэл би одоо өөрөө Монголоо хайгаад Монгол гэдэг тэр гайхамшигтай юм байна гэдгийг дөнгөжл мэдрээд байгаа юм ба. Мэдрээд байгаа. Одоо л дөнгөжтэй. Тэгэхээр залуучуудыг би энэ мэдэхгүй байна гэж хэлэх эрх байхгүй. Яагаад гэвэл эн чинь хамгийн багаар бодоход бид нэр 100 жилээр. Тэгээд хэрэгжээ бид нар манжиг, хэрэгжээ бид нар буддизм гэх юм бол бид нар Монгол ухаан, энэ унган ухаан, тэнгэр үжлээсээ бид нэр 400-500 жил холдсон байгаа. Оюун санааны хувьд. Тэгэхээр бид нэр харьцсан байгаа. Хайр хүн болсон байгаа. Өөртөө Монгол гэж нэрлээд байдаг. Гэхдээ бид нэр хайр сэтгэлгээгээр яваад байгаа хүмүүс. Тэгээ одоо бид нэр хүн төрлөختөн энэ одоо өөртөө оюун санааны тэгэл эдийн засгийн техникийн бүх юм ингээд мухардалд орчоод, шинжлэх ухаан мухардалд орчоод тэгээ одоо хаа байна тэр гарц. Тэгсэн чинь Нострадамус хэлэхдээ болохоор чинь байгаа гэж хэлсэн байдаг. Тэгээ байгаа юм бол тэр үндэстэн хаа байна? Нэг үндэстэн байна. Өөртөө бэлтжижсэн энэ мухардлаас гарах үндэстэн байна гэж Нострадамус хэлсэн байдаг. Барууныхны ганцхан барих луужин бол Нострадамус. Нострадамус. Бид нэр орой төөрөөд алтан гац сардагтай адилхан тэд нар нийгмийн чиг баримжаа юм уу ямар нэгэн онцгой содон зүйлийг Нострадамусаар харж байгаа. Тэгэд бидрээ дээсэн чинь ирээд дээсэн чинь хүн төрлөختөн буцаад ухаарч байгаа сэхэрж байгаа нэг Монгол руу харж эхэлж байгаа. Гэтэл бид нар өөрөө тэр Монголоо хайчаад нөгөө гайхамшигтай хүн төрлөختний авч хэрглэж магадгүй гэсэн ухааныг хайчаад бидний өөрөө харьшаад өшөө барууны соёл руу ингээд зүтгээ явж байгаа байна. Тэгэхээр бусдыг тэднийг бол бид нэр хэлэх арга байхгүй. Тийм учраас бид нэр уг нь бол бид нар 21 онд л хувьсгал ялсан. Тэрнээс өмнөх нь бол бид нар Монголын ёс заншил, Монгол унган ухаан, Монгол гүн ухаан, тэнгэр үжил байна байжээ гэж харж исэн байхгүй юу? Гэтэл одоо үгүй юм байна. Үгүй юм байна. Бид өшөө урагш нь аваачих юм байна. Тэгээд яг энэ монголчуудын энэ унган үжил тесрэлт болсон юм бол 13 дугаар зуун. 13 дугаар зуун бол үндсэндээ бол энэ нүүдэлчин омгуудын оюун санаа одоо хүч чадал тесрэлт явагдаад тэн дундаас онцгой тесэрсэн монголчууд тодорч гарч ирээд бүгдийг нэгтгээд тэгээд оюун ухааны хувьд бол нэг цэг дээр зангидаад тэгээд одоо ийшээгээ дайцсан гэдэг байгаа. Үндсэндээ бол хүн төрлөختнийг амар амгаланд хүргэх гэсэн одоо тийм байлдан дагуул байсан баг. Оюун санааны байлдан дагуул. Магадгүй өнөөдөр бид нар ингэж яриа суучин бид 20 жилийн дараа монголчууд дахиад өвгдөж байгаа оюун санааг авах юм бол бид дахиад хүн төрлөختнийг оюун санаагаараа монголчууд байлдан дагуулна гэсэн ийм үжилтэй байдаг учраас тэгээд бид нар эзэн хааны бэлэг сургаал юм байна. Ягаад гэвэл яг цэвэр Монгол унган үжил, унган юм бол тэнд байсан байна. Үндсэндээ бол би бол эзэн хаан бол яг үндсэндээ тэр гадныхантай дайтахад суурин соёл иргэншил нүүдэлчин оршихуй хоёрын одоо аль нь чадамжтай юм бэ гэдгийг л хүн төрлөختөнд харуулсан байна. Би тэгж л хардаг. Нүүдэлчин соёл иргэншил бол энэ суурин соёл иргэншлийг бол аль ч талаараа бид давмгай юм байна. Ягаад гэвэл эн чинь 40 сая, 60 сая хүмүүс байж хахад эндээс нэг сая хүрэхгүй зэрэг очоод энэ эдийн чинь бүгдийг нь өөрийнхөө иргэшил оруулчихна гэдэг чинь энэ тэр нь л хамгийн үнэндээ бол бид нар эзэн хааныг яг нөгөө барууныхан бол ингээд нэгжээс бүхэл рүү хардаг ба. Бид нар бүхлээс нэгж рүү хардаг. Барууныхан эзэн хааны маань ганцхан байлдан дагуул гэдэг нэгжээс эхэлж хараад тэгээд энэ хүн ямар хүн байсан бэ гэдгийг тодорхойлоход хагас дутуу тодорхойлоход 800 жил шаардсан байхгүй эднэрт. Өшөөч эднэр ойлгоогүй байна. Харин бид нар өөрсдөө тэрийг хайчаад бас яг эднэртэй адилхан дураагаад эзэн хааныг ганцхан байлдан дагуулаа нараад тэгээд тэр хүнийг бид нэр зарим нь буруугаар зарим нь зөвөр ойлгоод
Одоо бид нэр эзэн хааныг бүхлээр нь харах ёстой. Бүхлээр нь оюун санаа юу вэ? Тэр үед монголчуудын одоо унган үйлдэл нь юу байсан? Тэр үйлдлийг яаж дэлгэрүүлсэн? Яаж сайжруулсан? Үндсэндээ би эзэн хааны бэлэг сургаал гэдэг бол яг эзэн хааны бэлэг сургаалч биш. Бүр хүн гүрэн. Тэрнээс өмнөх энэ Монгол аймагуд үүсэх үед үүссэн аман сургаал явсаар байгаад одоо хүннүүгийн үед нэг том болж ирээ. Тэгээд тэр чинь буцаал нөгөө бие биенээрээ өвгдөөцээр ингэж амжсаар яваад ахаад эзэн хаан дээр ирсэн баг. Эзэн хаан тэр монголчуудын авчирж авч явсан тэр зам заншил бүх юмыг амьдралаа тэр чинь өөр амьдралаас урган гарч ирээд амьдрал нотлогдсон тэр юмыг бэлэг сургаал болж бидэнд үлдээсэн баг. Тэгэхээр бид Монгол аймаг үүсгэхээс ахуулаад эзэн хааныхаа бэлэг сургаалтаар бид нэгдэж оюун санаагаа энэ зүг рүү чиглүүлж чадах юм бол бид монголчуудын үүсгэхээс ахуулаад өнөөдрийг хүртэл оюун санааны тэр баялаг руу орж ийн гэсэн үг. Тэгвэл бид нар бол би ингэж бодоод байна шүү дээ. Заавал эзэн хааны бэлэг сургаал биш ээ. Энд ийм агуу оюун санаа байна. 13 дугаар зуунд. Өнөөдөр бид нэр өөрийнхөө энэ ард түмний хүсэж байгааг энэ нэгээр баяжуулъя. Үнэхээр бид нар 800 жилийн дараа үр ач нар нь үнэхээр мэдлэг оюун бий болгох юм бол тэрийг нэмээ. Тэгээд энэ хүмүүсийн энэ одоо амьдарч байгаа хүмүүсийнхаа зорилгыг энэ дээр нэмэхэд бидний очих зам өөрөө хаянтаа харагдах ба. Монголчууд бол бид нар бол би бол монголчуудыг бол бид нар бол хүн төрөлхтнөөс их ондоо хүмүүс. Ондоо. Ерөөсө бүхий л талаараа. Одоо тэнгэрээс өгөгдсөн өгөгдлөнч тэр сэтгэн бодох чадварнч тэр бүхэл юмараа бид хайцсангүй ондоо гэж. Тэгээд одоо нэг ондоо гэж онгороод нэг жоохон байхад баг байхад нэг бие томтой хөөхөд нэг бие бинийгээ няслаад яваад байдаг тэр шиг биш. Харин бид тэр ондоогоо гаргаж ирж одоо харин хүн төрөлхтөнд энэ байна та нар явах зам чинь гэж зааж өг тэр монголчууд бол өв хүндэстэн энэ хүн төрөлхтний хөтөч юм байна. Явах зам юм. Тэгэхээр сүүлийн үед бас залуучууд маань гэлэхгүй одоо хүмүүс ер нь бол их хотчиж сөөрөн одоо энэ амьдралд их дасан зогтсон шүү дээ. Тэгэхээр яг тэрнийгээ дагаад асар их нийгэм одоо ингээ хурцтай хөгжиж байгаагийн дагуу залуучууд маань асар их голболчлагдаж ийшээ тийшээ орон руу явж ингэж их явж шүү дээ. Тэгэхээр бас Монгол өв соёл болоод энэ өвгтийн одоо энэ Чингис гэсэн сургаал бэлэг оюуныг өөр өөрсөндөө суулгахын тулд ер нь ямар арга замыг яаж эхлэх ёстой вэ? Энэ юм байна. Бид хөгжил гэж хараад байгаа байна. Хөгжил гэж. Чухам хөгжил гэж юуг харахаас л бид нар шалтгаал. Юуг харахаас. Бид нар хэрвээ өндөр байшинг машиныг хөгжил гэж харах юм бол энэ суурин соёл иргэншлийн хөгжил юм байна гэж бодно. Хэрв монголчууд бол хөгжил гэдэг юу вэ гэхээр хүний бие бэлдэр оюун санаа хөгжих хөгжил гэдэг. Тийм ч учраас намайг залуу байхад би хөдөөний айлд эдэрмэг сумынхаа айлд орж яхад ингээд өмнөхийнхаа ханныхаа толгооноос баахан сур зангидсан сур өлгцэн байж байгаа. Тэгээд хүмүүс энэ дээр чи нэмэх зангилаа байна уу гэж. Бүгд өөр өөрийн зангилаа. Бүгд өөр өөр зангилаа. Тэгээд тэр хүн монголчуудын оюун санааг бас л нэг гүнзгийнх нь оюун санааг ерөөсөө хөгжүүлж байна. Тэрийг ингээ аваа явж байгаа. Тэгэхээр монголчууд оюун санаагаараа хөгжиж ийсэн үү гэдгийг бид нэр бодоод байх юм байх. Ерөөсөө одоо энэ монголчууд оюун санааны тэмцээнд хүүхдүүд маань яаж? Шатар яаж? Оюун санааны тэмцээнд монголчууд ерөөсөө баг нэрэ одоо бол нэрэ эн чин өвгдөө чинь оюун санаагаа хөгжүүлж ийсний улбаа байхгүй. Бидний зүгээр л мал тахад яваад идэг гэж ойлгож байгаа бол үгүй. Язгуур мөн чанар нь их өндөр хөгжсөн хүмүүс. Ерөөсөө энэ тэр л өндөр тэр маш их хүчтэй язгуурууд байдаг учраас энэ хүнд энэ үндэстэн чинь ерөөсөө нэг 800 жил болоод ч юм уу 500 жил болоод хүн төрөлхтний түүхийг өөртөө бүтээгээд гэж бид нар чинь түүх бүтээсэн байхгүй юу? Түүх бүтээсэн ард юм. Зүгээр түүхэн донд хутгалдаж явсан юм уу? Түүхтэй орооцолцсон ард юм биш. Бид чинь бол хүн төрөлхтний түүхэнд
3 удаа хүчтэй төрлөг орж ирсэн. За би бол зүгээр хүн гүрнээс хойш ярьж штэ. Хэрвээ бид нар сүмрээ яриад тэгээд мая яриад тэгээд тэр ач техниктэйгээ ярих юм бол бид нар хэдэн ч соёлыг одоо бүтээсэн байж боломжгүй. Миний харж байгаагаар бол бид нар чинь хүн төрлөختний түүхэнд 3 удаа гүн гүнзгий орж ирээд түүхээ өөртөө бүтээсэн ард түмэн байхгүй. Зүгээр хөгжлийг яаж харж байгаагаасаа болж нөгөө хүмүүс хаашаа явах вэ гэдгийг хараад байгаа. Хаашаа явах вэ гэдэг. Үүндээ бол би бол энэ суурин соёл иргэншлийг бол манай өвөг дээч бол тогтмол ус гэдэг байна. Нүүдэлчин соёл иргэншлээ болохоор урсгал ус. Урсгал ус өөрийгөө ариусгадаг. Тогтмол ус хизээ нэгэн цагт өмх ирдэг. Тийм учраас энэ эзэн хаан минь хэлэхдээ шавар тагжин шамбарлтгал юм бол бид нэр одоо тэр буруу замаар явж байгаа нь тэрэл. Тэгэхээр зүгээр гэхдээ бид нэр хүн төрлөختний одоо явж байгаа замыг бишээ. Одоо энэ байшингаар нураа хийх нь хаашаа. Харин бид нэр өөрсдийн өвөг дээдс маань уламжилж ирсэн тэр хөгжил гэдэг байгаа оюун санааныхаа хөгжлийг хурцах хэрэгтэй. Өшөө тэрлүү бод гүн гүнзгий төрөнч тэр хүнч тэр. Бид нар бол дээрээс ингээд хүмүүс язгуур гэдэг ингээд нэг зураг авцсан байна гэдэг нэг юм бөөрөнх юм буугаад юм бүдэг юм тий. Тэр бол одоо хүмүүс бол язгуур гэж байгаа. Би бол өвөг дээдсийг тэрийг бид нар авах хэрэгтэй байна. Нэг бөөрөнх нь нэг томлон мэдээлэл гэсэн үг. Тэгээд тэр чинь бороо шиг цас шиг орж байгаа юм чинь хүн нэг өдрийн дотор хэдэн ч гайхалтай мэдээллийг хүлээж авах чадамжтай. Тэр ямар замаар одоо олж мэдэрх үү? Би бол өөрөө уншсан ном багтай. Яг үннийг хэлэхэд. Тэгтээ ном унших хүсэлтэй. Уншсан ном багтай. Уг нь бол хүн ийм учиртай юм. Над бол одоо нэг ширээний нэг 10-аад ном бий. Тэгээд хүн ном уншихдаа энэчнээс өчнөө олон яагаатыг гаргаж авдаг байхгүй. Ялангуяа Монголын түүх дээр бол яагаад бол маш олон. Тэгээд тэр олон яагаатыг өөрийнхөө ухаанаар тайлах ёстой байна. Тэгвэл би тэр номыг уншиж чинь гэсэн үг. Тэгэхгүй ганц ч яагаадгүй зүгээр ингээд хайчих юм бол тэгээд тэр хүнд энд ч нэмэргүй, юунд ч нэмэргүй. Зүгээр л нэг цаг нөхцөөсөн асуудал. Хэрвээ тэгээд унших юм бол Монголын түүхээс, Монголын энэ гүн ухаанаас, энэ өвгдөөч юм уу боломжтой зам таньчлаас мянган яагаад гарч ирнэ. Яагаад гэвэл онцгой шиг ард юм байхгүй. Энэ ард юм. Бүтээсэн. Энгийн болгоны гайхамшиг болгодог. Тэрийг нэг ис тоодог. Жишээ нь одоо бүгдээрээ юу яа л да. Хүн болгонд хоолоогоор дуурдаг. Тэрийг бид нар хөмий болгож чадсан. Хүн болгонд тонгойж гэдийдэг. Тэрийг бид нар уран нуграл болгож гаргаж чадсан. Ард түмэн болгонд дуутай байна. Гэтэл бид нар тэнгэрээс аяаш юм уу гэвэл гайхалтай уртын дуутай байна. Бид нар өдөө морин хуур гээд энэ гайхамшигтай хөгжим хоёрхан чавхцсан дээ. Бид дэлхийн баг бүх гайхалтай тоглолтуудыг, гайхалтай симфониудыг тоглож болно. Энэ гайхамшигуудыг бүтээсэн байна шүү дээ. Ерөөсөө ингээд л онцгол монголчуудад дүүр. Энгийн болгоныг агуу болгодог. Тэрийгэ мэддэггүй энэ бол байх л ёстой юм гэж. Тийм ч учраас энэ нүүдэлчин оршихуй гэдэг бол хүссэн хүсээгүй гэгээлэл төгдөж. Яагаад гэвэл энэ оршихуй чинь хүнээс тэсвэр, твчээр, хатуужил, зориг бүхнийг шаарддаг байхгүй. Бүхнийг шаарддаг. За тэгээд хүний биенээс шаардлага. Одоо дараа нь оюун ухаанаас нь шаардна. Яагаад гэвэл энэ байгаль дээр ямар малыг хэдийн хэмжээгээр барьж болох вэ? Энэ хүн ургамлаа таньдаг болно, газраа таньдаг болно, тэнгэрийг таньдаг болно, оддыг уншдаг болно. Ингээд байгалийн арын шиг таньна. Өөрөө зөв буруу юу гэдгийг амьдралаараа мэдрээд одоо оршихуйгаа таниад ирсэн энэ хүнийг гэгэрсэн гэхгүй бол бид ямар хүмүүсийг гэгэрсэн гэх. Тэгэхээр гэгэрсэн үндэстэн энэ монголчууд. Бидний өвөг дээдс бол гэгэрсэн байсан байхгүй. Тийм учраас бид нарыг хэдэн 10,000 жил хунхууч юу хуу одоо дээрэмчин, тонуулчин, алуурчин, түүлэгчин бид эднэртэй ерөөсөө хэрэлж үзээгүй. Яагаад гэвэл намайг одоо нэг 3 настай хүүхэд ирээд
Яаж ч шоглож болно шүү дээ. Би тэрнтэй адилхан болоод хэрэлдэггүй үстэй. Монгол хүн өхөөдөө толгойг нийлээд үнэрлэдэг шүү дээ. Тэгэхээр яг тэрнтэй адилхан үнэхээр гэгэрээгүй энэ ард түмэн, гэгэрсэн ард түмэн бид нарыг юу гэж хэлж ийсэн за яг тэ ярьж л байг. Заавал эндээ юу яагаад яв. Үнэхээр гэгэрсэн ард түмэн байсан. Одоо харин тэрэнд гэгэрсэн ард түмэн, гэгэрсэн хүн мэддэг юм байна. Ойлгодог юм байна. Тийм ч учраас тэр гэгээр цөөхөн хэдэн хүн Монголын тухай сайн сайхан ярих нь тэд өөрсдөө гэгэрэлд ойртож хүмүүс байсан учраас бид нарыг хараад ойлгож байсан байна. Ямар сандал одоо гээгэл хүн төрлөختөнд оюун ухаан бэлгэлсэн. Энээс том одоо монголчууд хүн төрлөختөнд оюун ухаан бэлгэлсэн гэж. Энээс том үнэлгээ гэж ямар юм бэ? Тэгэхээр сүүлийн үед бас Монгол улсын хувьд бас нэлээд хүнд байдалд байгаа шүү дээ, тийм. Яг нийгмийн байдал эдийн засгийн хямрал гэх мэтчлэн мөн төр улс нь бас дээрээ толгоо олохгүй тэгээд дороо бас гүйтлээ олохгүй ард түмэн асар их бухимдалтай байгаад байгаа шүү дээ. Тэгээд бас нийгмийн эргэн тойрны хүмүүс ажиглахад дор бүрний асар их тийм одоо хувиа хичээсэн нэгнийхээ одоо муу байгааг харах ч юм уу тий одоо доороос нь татах хэмжлэн ярьдаг шүү дээ. Яг нэг ийм одоо байгаа нөхцөл дээр та бас өөрийнхөө одоо хэлбэр үнэлгээг хэлээч. Одоо яаж оюун санаанд нэгдэж монголчууд яаж соён гээгэр ер нь бол ямар хөө байдалтай байна. Ер нь бол ийм юм байгаа. Үнэхээр энэ одоо энэ хотчлт гэдэг бол бид нар өөрсдөө бодъё л да. Оюун ухаанаа 5 мэдрэхүүгээ 4 хан дотор хорьцоход оюун ухаан хөгжин мэдрэхүү хөгжин гэж бодож болох уу? Үнэ үү? Ингээл завгүй ингээд одоо нэг дамжлага дээр ажиллаж байгаа хүний оюун санаа дээрдэх үү? Тэр хүн юм бодож чадах уу? Үгүй. Тэр бол мал. Хүн бол юм байна. Хүн бол одоо хүний дотор бурханч байдаг, богч байдаг гэж ярьдаг тийм. Хүний дотор амтын сэрхүү хүн сэрхүү ойлоо байж байгаа. Үнэхээр хоолныхоо төлөө явж байгаа бол тэр амтын сэрхүүгээр амьдарч байгаа хүн. Амтны сэрхүүгээр. Би махбодыгоо одоо хүсье. Одоо энийг л болгож ивэл хотод л болгож ивэл болно гэж бодож амьдарч байгаа хүн бол амтны сэрхүүгээр явж байна. Энэ тогтолцооны би бол тэгж хараад байгаа байхгүй. Энэ тогтолцоо чинь бид нарыг амтны сэрхүү рүү түлхээд байна. Амтны сэрхүү рүү. Амтны сэрхүүд орчин байхад амар байдаг юм байна. Нэг хууль гэдэг юм гаргаад чайгаад хашгирахад 2000 он ийшээ. Эндээс чи хаашгирах юм бол ийшээ. Тэгээд энэ 3 сая хүнийг л ерөөсөө амар амгалан нэг шилбүрээр л залаад байж болох юм аа л гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр бид нарыг энэ тогтолцоо амтны сэрхүү рүү оруулах гэдэг. Амтны сэрхүү рүү оруулах юм бол бид нарыг удирдан залаад явхад амар юм байна гэж эдгээр хараад байна. Ер нь бол нийт массыг оюун санааны санааг бол тэлүүлэхгүй тийм байдалтайгаар. Ердөө хөнгөх. Тийм учраас бид нар харин тэр бүр ертөнцийг ингэж таньдаг, ертөнцийг мэдэрдэг тэр агуу өвөг дээдсийнхаа ухаан руу орохгүйгээр бид нар энэ үжлийн эсрэг ямар нэгэн өөрсдийн үжил гаргаж ирэх ёстой. Одоо бол зөвхөн мөнгө гэсэн үжил байна шүү дээ. Мөнгөтэй бол сайхан амьдрал, мөнгөтэй бол албан тушаал очно, мөнгөтэй бол энэ надад ойлгоно нь тэр нь нэр хүнд гэж байгаа. Гэтэл энэ мөнгө гэдэг үжлийн эсрэг монголчууд бид ямар үжил гаргадаг вэ? Энэ үжил гарч ирж ээж энд гаргад тавьсан үжлэр монголчууд өөрсдийнхөө оюун санааг чингэсний дараа бол энэ мөнгө гэдэг үжигдэл бол ерөөсөө байхгүй. Эзэн хаан ч хэлсэн шүү дээ өөртөө тэр үед манайх цаасан мөнгө зоос хэрэгжилж ирсэн. Мөнгийг боол мэд хэрэгэл гэж. Гэтэл өнөөдөр бид нар мөнгөний боол болсон байгаа. Гэтэл 800 жилийн өмнө байсан миний өвөг дээдс мөнгийг боол мэд хэрэгэл гэж байгаа. Тэгэхээр одоо бидний оюун чадчихсан байх нь тэгж чадчихсан. Бүр ямар сандаа тэр өгөөдөө хааны тэр бол бүр дэндүү байхгүй юу? Бүх орноос ингээл нөө татвар ирээд тэгээд ингээд самд нь ингээд хураацсан. Тэгээд тараа гэд та авахгүй мó гэхэд орчлон минийх байхад би нэг энэ жоохон чулуугаар яа. Ингэж дэлгэр далай шиг сэтгэжсэн ба. Үнэхээр одоо монголчууд бол ярихад бол би бол хуучин бол залуу байхдаа өвгдээч мань амаг бид нар яагаад энд орхиж юм болоо. Хүүтэн халуун тэгээд ой мод багтаа ус багтаа тэгсэн чи энэ үл үнэхээр яг энэ ааж твэнд
орой дээр байгаагүй хүн төрлөختөн одоо зулаа гэж нэрлэж гин, хүүис гэж нэрлэж гин, зүрх гэж нэрлэж гин. Одоо Гүмлиовын тэр номон дээр, хэний номон дээр, Молдашвын номон дээр бол алтан төв буюу мөнхийн арал. Монгол улсын газар. Монгол улс. Тэгээ энэ нь ч харагдаж байгаа. Яагаад гэвэл 10 сая жилийн өмнө байсан динозаврын ясыг бид өнөөдөр говьосоо бүтнээр л гаргаж ирж байгаа. Тэгэхээр 10 сая жил энэ газар нутаг дээр онцгийн байгалыг ноцтой үзэгдэл болоогүй байна л гэдгийг харуулж байгаа. Тэгэхээр энэ бол алтан төв гэдэг нь бол тодорхой. Бид нэр хэрэгжээ хүн төрлөختөнд агаар хэрэгтэй бол бид нэр дэлхийн хүчил төрөгчийн хамгийн том үйлдвэрийн хаяанд энгэрт нь байж байгаа ард. Хэрэгжээ хүн төрлөختөнд ус хэрэгтэй бол бид нэр дэлхийн цэвэр усны хагалбар дээр байж байгаа үндэсдэг. Яагаад гэвэл бид нэр хэрэгжээ айларж ишэх юм бол бид нэр булгийн эхнээс усаа ууж байгаа ард. Бид нар гэдэг юм бол 365 оныхоо яадаг вүлээ 330-т нар хардаг. Салхи бүхнийг шинжлэгч ариутгах гэх юм бол бид нар сэвшээ салхигүй Монгол орн гэж байна. Газар нутаг гэж. Тэгээд бид нар дөрвөн үйлрэлтэй. Мөн үү? Энд чи хасах төчөөс нэмэгдэж 365 хоногийн дотор байгаль өөрөө бидний бие организмыг тийм төсвөр хатгуулж суулгадаг. Тэгээд тийм гайхамшигтай оршихуй хижээч мөхөдгүй, сүндгүй, сүрдгүй, үйлсгдгүй, цанхуулдаггүй. Энэ оршихуйгаасаа бид нэр сууцаа, хүнсээ, унлага өөр ийм аж ахуй дэлхий дээр хаач байх. Будаа тарих юм бол ганцхан будаа. Будаагаараа бус бүх юмээ сольж авна. Тэгээд дээрэс нь хэлэхэд энэ оршихуй дээр амьдарч байгаа хүмүүс бүх юмээ өөрөө бий болгодог. Тэгээд монголчууд нэг 1200 мэрэгчлээ гэж яриад байна шүү дээ. Гэтэл одоо би жолооч. Мөн үү? Би ганцхан жолоочийн цалингаар өөрийгөө буюу гэр бүлээд ээж байна. 999-ээс хамааралтай. Тэрийг би аавна. Эднэр бол 1200 мэрэгчлэрээ юмээ бүтээгээд өөрсдийгөө болгоод гаргана уу гэхээс авна гэдэг юм баг байхгүй. Ийм л оршихуй байхгүй. За тэгэхээр баярлалаа. Тэгэхээр бас нэвтрүүлгийн маань цаг бас дуусах төгсөж байна. Та бас залуучуудаа хандаад бас ард иргэдтэй төмөдөө бас сонсож байгаа, үзэж байгаа хүмүүстэй хандаад яаж энэ үзэл санааг ер нь өөрсөнтэй суулгах вэ? Яаж багч гисэн одоо оюун санаанда одоо гихэрэл сэхэрлийг одоо суулгах вэ? Иргэн сэргээх вэ гэдэг тал дээр бас яг одоо бол ингээд мэдэрсэн, таньсан байгаа хүмүүс бол байнга энэ орон нутгаар хүмүүстэй уулзаад тэнд ч гэсэн таньсан мэдэрсэн хүмүүс дүүрэн байгаа. Бусдаа ингэж одоо хэлэх. Би бол суманд бол ингэж бодож байгаа байхгүй юу. Үнэхээр мэдэрсэн байгаа 3-4 хүн бөөгнөд тэгэл яриад байна. Аянда тэр ярьж байгаагийн чинь хүлээж авах хөрсөөр монгол хүний тархинд байгаа. Залуусыг бол түүх рүүгээ хар. Түүх рүүгээ хар. Энд үнэхээр та нар тэр бидний залуу нас шиг омгорхол, аархал одоо бүхэл юм байдаг бол тэнд чинь бай. Бид зүгээр нэг одоо энэ барууны гэдэг юм уу энэ юмд шүтэх шаардлага байх. Тэнд таны хүссэн бүх юм байна. Түүхэн чинь. Оршихуй чинь таны хүссэн бүх юм байна. Америкт байгаа хүн бол ариутгсан юм хэрэглэнэ. Монголд байгаа хүмүүс бол амьд хүнс хэрэглэх байна. Монголын ариун амьд. Амьд. Тэгээд амьд бие организмыг амьд хүнсдэг гэдэг юм уу, ариутгсан хүнсдэг гэдэг юм. Тэгэл бодохоор бид нэр ямар оршихуй дээр байна. Зөвхөн монгол хүүхдэд сүл хөхийг бурхан жившөрсөн. Бусдад нь ирж байна. Тэгэд иржин сүлгээд бодъё л та. Ингээд ирэхлээр энэ үндэстний ялгаач агуу. Тэгэл бид нар чинь 1 сая хавтгай дөрвөлж нутаг дээр хэвдэл сая хүн амьдардаг. Энэ хэдэн 10,000 жил. Гэтэл хятадууд миний нэг ганцхан надад оногдсон газар дээр хэдэн хятад хүнд оногдох. Ингээл бодхолоор бид нар бол Тэнгэрээс бол бидэнд асар их юм өгсөн. Тэгвэл энийг зүгээр өгөөг. Зүгээр өгөөг. Та нар хүн төрлөختний хөөтөж. Яагаад бид нар тустай амьдэрсэн бэ гэхээр хүн төрлөختний цуваг алсаас харна үхээс араас нь дагж харахгүй. Тийм учраас бид нар хүн төрлөختнийг тусдаа нүүдлийн соёл иргэншлээ аваад амьдарч байгаа. Энэ одоо энэ хүн төрлөختөн гэж би заримдаа уур хөх юм бол энэ хүн сүргийг хайж байгааг нь харж байгаа үндэстэн байхгүй.
Тэгээд буруу тишээ явангуут нь нөгөө эднэрийн өөрсдийнх нь нэрсэн тэнгэрийн ташуутагаа давхиж ичээд тэгээ ороолгоод буцаачих байхгүй. Тэгээд зөв замд нь оруулдаг ийм үндэстэн. Тэгэхээр ийм гайхамшигтай үндэстэн болж төрсөн байна Монгол залуус. Энэ түүх рүүгээ эргээд нэг өнгийгээд хар. Тэр түүхэн дээрээс ерөөсөө бидэнд бичиж үлдээгээгүй. Бичиж үлдээсэн маш авар. Яагаад гэвэл монголчууд дотроосоо боловсрдаг ард түмэн. Гадныхан бол барууныхан бол хүнээр заалгаж юм сурдаг. Тэр бол мэдлэг. Гадаад хүчин зүйлээс. Бид нар бол боловсрал. Бид нар бол өөрийгөө тэгээд энэ боловсрал юм байна гэж ойлгоод би одоо ном уншихаараа яагаад их түүгээд байгаа байхгүй. Тийм учраас өөрийнхөө туршлагыг ярих юм бол залуус түүх өгж тэр гайхамшигыг хар хэрэгжээ байхгүй юм байх юм бол би тэнд байсан бол яах вэ гэж бод. Тэгэхээр аяндаа гаргалгаачин гарч болно. Эсвэл эзэн хааны бэлэг сургаал руу ор. Тэнд гаргалгаачин байгаа. Бүр дурайчин байгаа. Хэрэгжэл ойлгож чаддаг бол. За баярлалаа танд. Маш их баярлалаа бас ард түмэндээ бас тасар их одоо ойлгомжтой бөгөөд тодорхой бас хоёрын гэрэлх оюун санаанд нь хэрэгтэй зүйлүүдийг бас ярьлаа. Тэгэхээр үзэгчтэй түүний телевизээс бэлтгэн хүргэдэг эсрэг үнцэг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараас энэ төрөд өндөрлөж байна. Танд маш их баярлалаа. Тэгээд олон залуучуудаас оюун санаандаа одоо гэгэрлийг авчирч оюун санаагаа бас дахин нээж тэр одоо түүхүүд рүүгээ эргэж нэг харж одоо оюун санаагаа цэнгэлж одоо улс орноо хөгжүүлээрсэ гэж хүсээрээ дараагийн дугаараар уулзъя. Эргүүд баяртай үзэгчтэй.